хурлын дараа ирэх юм гэшүү дээ. Монгол улсын засгийн газраас 2016 оны 12 дугаар сарын 16-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, захиргааны хариуцлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцэх хэсэх асуудлыг хууль зүйн банкны хороо 2016 оны 12 дугаар сарын 27-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч нь тус хуулийн зохицуулалтаар торгох, баривчлах үндсэн шийтгэлийг давхардуулж оногдуулахгүй байсныг арилгах зорилгоор хуулийн төслийг боловсруулсан байна. Банкны хорооны хуралдаанаар төслийг хэлэлцэх явцад гишүүд асуулт асууж хариулт авсан бөгөөд хуулийн төслийг банкны хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь улсын их хурлын нэгдсэн чуулганаар хуралдаанаар хэлэлцүүлэхийг зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, захиргааны хариуцлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцэх хэсэг талаар хууль зүйн банкны хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Оюун дарга гишүүнд баярлалаа.